За сайн уу? Та бүндээ 100 гаруй маш чанартай цуурлах хичээлүүдийг өргөж байгаа. За тэгээ өнөөдрийн хичээл бол ярины хичээл. Өдөр тутмын амьдралд өргөн хэрэглэгдэх юм уу хэллэг бүгд төр үзэх болно. За тэгэхээр эхний үг маань ямар үг вэ гэхээр эрт унтах, орой орондоо эрт орохыг юу гэж хэлэх вэ? Англиар гэхээр get an early night sleep гэж хэлж болно. Go to bed early гэж бас хэлдэг. За оройд ч унтах гэдэг юу гэж хэлэх вэ гэхээр stay up late гэж хэлдэг. За унтах цаг боллоо гэдэг юу гэж хэлэх вэ гэвэл it's time for bed. It's past my bedtime гэж хэлэх юм бол орой унтах цаг маань одоо нэлээд өнгөрчлөө, унтах цагаас одоо оройтчлоо гэсэн утгыг бас илэрхийлж байна. За өглөө эрт тусахыг хоёр янзаар хэлж байна. Wake up in the morning гэж хэлж байна. Get up early in the morning. Wake up early in the morning. Өглөө эрт босох гэдгийг ингэж хэлж байна. За тэгэхээр оройч ч унтаад ядарсан үед яадаг вэ гэхээр нүдний дор одоо уутан цар үүсдэг, зохины уутан цартэй хар толб үүсдэг. Энэ хоёрыг юу гэж хэлдэг вэ англиар гэвэл за хар толбыг болохоор dark circles under my eyes гэдэг. Тэгэхээр I got dark circles under my eyes гэх юм бол зохины дор одоо хар толб үүссэн байна гэсэн. За I got bags under my eyes гэх юм бол bags гэх юм бол тэр зохины уултан цэрэг хэлж байгаа. За тэгэхээр за бүсгүйчүүд болвол ингээд оройд ч унтснаас болоод дараа өдөр нь одоо нүд төгс одоо хар одоо зохины уултан цэрэг үссэн байх юм бол тэрийг бодож болно тийм нүрэ бодох. За тэгэхээр нүур бодохтой холбоотой нэг хэд үг хэллэг үзье. Нүрэ бодох гэдэг энэ үйл үгийг юу гэж хэлдэг вэ гэхээр хоёр янзаар хэлж болно. Wear a makeup гэж хэлж болно. Put on a makeup гэж хэлж болно. За бодохгүй байхыг болохоор олон янзаар хэлж болно. За жишээлбэл makeup free гэж хэлж болно, natural look гэж хэлж болно, за without makeup гэж бас хэлж болно тий. Тэгэхээр жишээлбэл за би бодохгүй байхыг илүүд үздэг гэх юм бол I prefer a natural look гэж хэлж болно. За last night I went out without wearing a makeup гэж өчигдөр орой би нүрээ одоо бодлогоор гадуур гарсан гэсэн утгатай. За тэгэхээр манай пэйж хуудас эсэ инглиш уламжлалт аргаас татгалзсан пэйж хуудас нь нэгдээд та бүхэн 100 гаруй маш чанартай мэрэгчлийн багшрын бэлдсэн юм цуур хичээлүүдийг үзэж болно. Видео, аудио болон текст хичээлүүд байгаа. Түүнээс гадна манай онлайн сургалтууд явж байгаа. Тэгээд та бүхэн хэрвээ эдгээр хичээлүүд таалагдвал шеэрлэрээ. Тэгээд манай пэйж хуудсыг бас дагараа цааш тас маш олон сонирхолтой хичээлүүд оруулах болно. Тэгээд дараагийн хичээлээр уулзъя.